Сайн байна уу? Хамар зуллаа. Би энэ хүү бичлэгээрээ та нартай өөрийнхөө нөлөөллийн түүхийг хуваалцах гэж байна. За, би баг багта зуныхаа амралтаар дандаа хөдөө өвөөмийгэндээ очиж амардаг байсан. Тэгээд 6 настай байхдаа хөдөө өвөөмийгэндээ амарч агаад гэрийнхээ ойролцоо тоглож агаад гэрээс нь холгүйхэн байдаг нэг голын усыг ууснаас болоод ходоодны халдвар аваад 7 жилийн турш эмнэлэг тэгтэж эмчлүүлсэн байгаа. Тэгээд 7 жилийн эцэст ходоод түлж тайруулах, ходоод тайруулах хагалгаанд орхоос өр аргагүй болоо тагалгаанд орж идэж исэн. Тэгээд тухайн үедээ яг яагаад өвчснөө ерөөс ойлгохгүй мэдгүй байсан боловч сүүлд нь судлаад үзэхэд манай өвөөмийн маань гэрийн ойрцоо байдаг тухайн голын ихэнх хэсэгт нь маш олон хууль бусаар үйл ажиллагаа явуулдаг алтны жижиг бичил уурхайнууд маш олноро байдаг байсан болохоор голын ихэнх хэсгээс нь ахуулаад одоо ямар нэгэн химийн хортой байдсуудаар тухайн голыг маш их хэмжээгээр бохирдуулад тухайн голын ус чанаргүй дээрэс нь хортой ямар нэгэн байдлаар дамжирах юм бол хүм мал амтны хүртэл хөл түргэх хүргэж болзошгүй хэмжээнд хүрчихсэн ийм байдалтай байсан. Тэгээд дахиж над шиг тохиолдол битгий гараасай гэж бодсон учраас би үүний төлөө юу хийж чадахгүй гэж бодоод тэгээд эцэст нь 2018 оноос 2022 оны хүртэл нийтдээ 4 жилийн хугацаанд өөрийнхөө амьдардаг орон нутгийн эргэн тойрны ойр орчмын гол гэрхүүд болох хараа гол, ерөө гол, шарын гол зэрэг 3 голын ихэн болон дунд адаг хэсгүүдэд нь усны чанарын судалгааг 4 жилийн хугацаанд нийтдээ 37 удаагийн судалгааг сургуулийнхаа багш нартай болон зөвлөх хүмүүстэйгээ хамтарч хийсэн байдаг. Тэгээд тухайн судалгааныхаа үр дүнг аймаг орон нутгийн усын хэмжээнд, сургуулийнхаа хэмжээнд ч юм уу танилцуулаад тэгээд аймаг орон нутгийнхаа шийдвэр гаргах хэмжээний хүмүүст одоо энэ голын ихэнх хэсэгт байгаа хууль бусаар үйл ажиллагаа явуулдаг алтны бичил урхаануудыг татан болгох шаардлагатай байна гэсэн хөдөлгөөнийг өргнүүлж эцэст нь тэдгээр алтны одоо хууль бусаар үйл ажиллагаа явуулдаг алтны бичил урхаануудыг татан болгож усны чанар нь pH 3-аас pH 6 болтол нэмэгдсэн ийм үр дүн гарсан байгаа. За, тэгээд энэ бол миний одоо 4 жилийн хугацаанд хийсэн нөлөөллийн түүх байлаа.